24-өөс 25 оны хичээлийн жилд манайх 376 80-ад хүүхэд одоо хамруулж ажиллаж байгаа. За, гэр бүлэгт бол 25 гэсэн нормтой байдаг. Гэхдээ одоо энэ жилийн хувьд бол 27 8 хүүхэд хамруулж байгаа. За, 21, 27, 29 дугаар хорооноос бол манай цэцэрлэгийн хувьд хүүхдүүдийг хамруулан ажилладаг. За, 21 дугаар хорооноос дийлэнх хүүхдүүдээ ингээ хамруулж ажилладаг. За, тэгээд 21 дугаар хороонд одоо нөгөө ганцын задгай гээд хаяг нь тодорхой болоогүй тийм гэр хорооллын бүс байдаг. Тэгээд тэндээс одоо хаяг нь тодорхойгүй хүүхдүүдийг бас түлхүү хамруулдаг. За, хамгийн гол том үр дүн гэх юм бол хамран сургах тойргийнхоо хүүхдүүдийн одоо нөгөө хамран сургаж байгаа хүүхдүүдийн тоо нэмэгдэнэ, одоо хувь нэмэгдэнэ. За, дээрэс нь хаягийн бүртгэлгүй одоо нөгөө цэцэрлэгт хамрагдах боломжгүй хүүхдүүд айлын хүүхдүүдээс нэлээн түлхүү одоо хамруулсан нь хамгийн том үр дүн гарч байгаа. Ерөнхийдөө бол аягүй сэтгэгдэл өндөр байдаг эцэг эхчүүд, яагаад гэвэл нөгөө цэцэрлэгт хамрагдаж чадахгүй, хүртээмжээс шалтгаалаад бүртгэлдээ орж амжаагүй, за нөгөө хаягийн бүртгэлгүйгээс болоод хамрагдаж чадахгүй байгаа хүүхдүүд хамрагдаж байгаа учраас эцэг эхчүүд маань аягүй өндөр сэтгэгдэлтэй. Тухайн бүлэгт ажиллаж байгаа хоёр багшийн хувьд ч гэсэн интернет болон одоо бусад хэрэгслүүд одоо нөгөө хүүхдийн аюулгүй байдал талаасаа ч гэсэн ингээд аюул олон давуу талуудтай байгаа. За, тэгээд хүүхдийн нөгөө агаарын өөрсдөө багш нар маань хэмжээд тэндээсээ хяналтаа хийгээ тохируулаад явцдаг. За, нэгдүгээрт тийм, хоёрдугаарт болохоор агаар сэлгэлтээ хийгээд явцдаг. За, мөн одоо нөгөө энэ дундаа ийм партай байсан бол ингээд зай талбай хэсэг ч гэдэг юм уу те. Ерөнхийдөө бол аюул олон давуу тал ажиглагдаж байгаа. Өмнө жил бол харьцангуй аягүй бөхчм агаар одоо сэлгэлт бол аягүй муу байсан. Одоо агаар чигшүүлэгчтэй болчихсон байна. Одоо хүүхдүүдийн эрүүл мэнд талаасаа ч гэсэн ерөнхийдөө агаар чигшилттэй сайн байгаа учраас ерөнхийдөө надад бол аягүй тааламжтай байна. Агаар чигшүүлэгч тавихаас өмнө бол бас ингээд хүүхдүүд мэдээж хэрэг тоглож наадаад явангуут аягүй хөлөрдөг. Тэгээд ингээ аймар хөлс нь гарсан аймар бөхчм байдаг байсан байхгүй. Тэгэхээр бөхчм байж байгаад ингээ коридор руугаа гарангуут коридор нь бас жоохон сэрүүхэн талдаа байнгын хаалга онгойлгодог учраас сэрүүхэн талдаа тэгээ ингээ халуун хүйтэн хавсраад хүүхдүүд ханиа төрөх магадлал аягүй өндөр байсан. Хүүхдүүд одоо халуун хэт их халуун бөхчм агааргүй байхаар одоо хүүхдүүд нөгөө хичээлээ ойлгохгүй, багшийнхаа зааж байгаа юмыг ойлгохгүй бас тэгэх тал аягүй өндөр байгаа. Тэгээд нөгөө хийж байгаа юмдаа гүйцэд төвлөрч чадахгүй. А одоо ингээд агаар халуун хүйтэн ингээд таарад ирэнгүүт хүүхдүүд мэдээж хэрэг анхаарал нь бол сайн төвлөрөөд хичээлээ бол аягүй сайн ойлгоход нь маш тус нэмэр болно гэж бодож байна. Хүүхдүүдийнх нь яг одоо гэр цэцэрлэгт хуваарилагдсан тоо нь хүртэл аягүй тохиромжтой, тийм илүү биш, бага биш. Ерөнхийдөө хүүхдүүд нь ингээд хичээл номоо хийгээд ингээд тоглоод явах бол зай завсар бүрэн боломж нь бүрдсэн. Гэр цэцэрлэг ерөнхийдөө аягүй тав тухтай. Сурах орчин нь бол 100% бүрдсэн л гэж хэлнэ. Байшинд амьдарч байгаа хүүхдүүд бол цон хана тааз хаалгал гэж мэднэ. А одоо энэ гэрт сурч байгаа хүүхдүүд бол униа мэдэж гин, хаалгаа мэдэж гин, баганаа мэдэж гин. Гэрт одоо ерөнхийдөө ийм юм байдаг. Гэрт ингэдэг гэдгийг бол бүгдэнг нь мэдж байгаа. Байшин гэр хоёрт бол асар их ялгаатай. Тийм учраас аягүй тийм зөв гэж бодож байгаа. За, гэр цэцэрлэг байгуулагдсанаар бол цэцэрлэгийн одоо нөгөө хүүхдүүдийн ачаал бол харьцангуй багассан. Тий. Манай бүлэг болохоор 27 хүүхэдтэй. За, урд нь бол агаар сэлгэлт муу байсан. Дээгүүрээ нөгөө пленктой байсан. Тэгээд нөгөө агаарын тийм нөгөө цэвэршүүлэгч тийм юу байдаггүй байсан. За, одоо болохоор шинээр нөгөө агаар цэвэршүүлэгч тавиад манай анги бол ерөнхийдөө агаар сэлгэлт аягүй сайн болсон байгаа. Тий. А урд нь болохоор энэ хоёр баганыхаа өмнө энэ хооронд тэнтэй байдаг байсан. Тий. Бас нөгөө давхар юм шалны алаалттай. Тэгээ бол яг шалны алаалттай болохоор хүүхдүүд доороосоо ингээ халахаар нөгөө нэг буйл муйл нь бас аягүй их үрэвсдэг байсан тий. За, тэгээд энэ шалны алаалт энэ одоо хоорондох зай юу болохоор хүүхдүүд ингээд тэн мэн дээр бас нэг тээглэж мэглэж гээд бас ангийн нөгөө нэг зайд бас аягүй их нөлөөлдөг байсан. За, энэ халаагуур болохоор гаднах агаарыг сенсорээ ингээд одоо эргэлдүүлээд доторх агаарыг цэвэршүүлээд нөгөө хүйтэн агаарыг дулаан болгож ангид. Одоо дулаанаа өгдөг байгаа. За, энэ болохоор агаар цэвэршүүлэгч. Энийг энэ залгуураар нь тогонд залгаад дотор байгаа бохир агаарыг одоо энд байгаа энэ агаар цэвэршүүлэгчээр дамжуулаад тэгээ агаар цэвэршдэг. За, манай болохоор Сүхбаатар дүүргийн 18 дугаар хороо 166 дугаар цэцэрлэг. Урд төвдөө хой салбартаа гээд хоёр газар цэцэрлэг ажилладаг. За, хойно салбар нь болохоор гэр бүлгийн хүүхдүүд гэж орж ирж байгаа. Гэр бүлэг нэмэгдсэнээр ачаалал бас гайгүй болж байна. Энэ агаар ба агаар гээд энэ халаалтыг тавьснаас бол бид нарт бол амар ингээд хүйтэн халуунаа ингээд өөрсдөө тохируулчихдаг. Тэгээд агаарын сэлгэлт айгүй гоё юм. Айгүй олон давхаргатай юм билээ. Одоо ус борооноос авахуулаад хамгаалсан 2 3 давхаргатай. Тэгээд энэ шалны халаалтын доод тал мотлон гэхэд бүр ингээд нөгөө дулаалга нь бүр дээшээгээ нөгөө юу руугаа хана руугаа ингээд дээшээгээ болохоор нөгөө дулаан халаалт гэж байхгүй. Энэ шинэ агаар энэ халаалт болохоор одоо хүүхд очиод ингээд түлэгдэх тийм эрсдэл бага, аюулгүй. За, тэгээд энэ чинь агаар нь сэлгэгдэж байгаа болохоор хүүхдийн нөгөө хамар ам битүүрэхгүй, хүүхдийн бас эрүүл авах. Энэ хоёрын хооронд нөгөө юу тээн байдаг байсан болохоор ингээд энэ тээн байхгүй, айгүй бага зайны ийм агаар гэдэг халаалтыг тавьчихаар хүүхдийн хөдөлгөөн нь бас чөлөөтэй болчихж байгаа. Манай хүүхэд өмнө их олон хүүхэдтэй ангид явж ирсэн. Тэгээд энэ гэр цэцэрлэг маань ашиглалтанд орсноор илүү тухтай стандартын дагуу 25 хүүхэдтэй тийм тохилог ангид л орсонд маш их таатай баяртай байгаамаа. Одоо энэ гэр цэцэрлэгийг барихаас өмнө өөр бас нэг гэр юу хоёр гэр байсан. Дөрвөн гэр. Тэгээд тэр нь болонгуут яг гэрийнхаа дунд хэсэгт пар хэлбэрээр цахилгаан халаалтаа шийдсэн. Тэгээ энэ гэр цэцэрлэгийг буулгаад шинэчилж бариад тэгээд давуу тал маш олон юм байлээ. Энэ анх барьсан энэ гэр цэцэрлэгт. Урд нь болонгуут зүгээр энгийн нэг давхаргатай гэр байсан. Одоо болонгуут энэ гэр цэцэрлэг маань эко гэдэг утгаараа гадна талын агааржуулалтаа маш сайн шийдсэн. Эрүүл хүүхдүүдэд айгүй тийм ээлтэй орчин бүрдүүлж чадсан байгаа. Дээрээс нь халаагуур, агааржуулалт, цахилгаан гэхэд бүх юмнуудээ төгс шийдсэн байгаа юм л даа. Одоо гадна талаас цан зэхэхгүй гэж байгаа давуу тал нь. Гадна талаасаа цан зэхэхгүй. Тэгээ дотор талдаа тийм чийгтэй орчин үүсэхгүй. Тийм л давуу талтай байгаа юм даа.